Дорнод аймгийн Халахгол сумд үйл ажиллагаа явуулдаг Vitrochina дачин тамсаг компани тусан гүйцэтгэгч зүв боломж компани дөрвөн ажилтан метилийн спиртийг агуулгаас хулгайлаад хортож нас барсан эрг 11-р сард гарч байсан. Энэ эргэтэй холбогдуулан зүв боломж компани үйл ажиллагаа явуулах эрхийг нь зохицуулахар болж өөр тусан гүйцэтгэгч авахар болсон мэдээлэл дараад байгаа юм. Энтэй холбогдуулаад мэрэгжлийн хяналтын ширэнхий газраас мэрэгжлийн хяналтын комисс баг бүрдүүлж ажилласан шалгалт хийгдсэн. 2016 оны 12 сарын 26-ны өдрөөс 2016 оны 12 сарын 2-ны өдөр хүртэл шалгалт хийгдэж, манай компани хүнсний бүтээгдэхүүн болон ямар нэгэн хэрэглээндээ химийн хорт бодис тухайлбал бүр архи спиртийн зүйл химийн техникийн спирт холбоотой зүйл хэрэглэдэггүй, ашигладаггүй, оруулж ирдэггүй, хатгалдаггүй болохыг одоо мэрэгжлийн хяналтын байгууллага тогтоосон, нотлон тогтоосон байдаг. А зүгээр тухайн бодисын хятадын талын нэг хэмпийн дотроос ин алдагдаж хулгайлагдсан гэдэг нь тогтоогдсон байгаа. Харин зөв боломж компани захирал энэ хүн мэдээлэл нь хин нэгэн улс төрчдийн хийж байгаа өөрсдийн компанийг оруулах гэсэн үйл ажиллагаа гэж мэдгдлээ. Энд бол хөдөлмөрийн энэ хүний нөөцийн компани үйл ажиллагаанд хөндлөнгийн төрийн байгууллагын хүмүүсийн оролцоо байх үүсэхгүй байна. Мэргэжлийн хяналт ерөнхий газрын дарга цагаан хөгдөх хүн бол зөв боломж компани эсгэлээс эсгэлээд байсан тэрнээс нь хулгайлж авч хүмүүс хэрэгэлсэн мэтэр ингэж буруу ташаа ойлголтыг ойлголтоор буруу шийдвэр гаргаж хөдөлмөр халамж үйлчлэгээний төвд зөв боломж компани хөдөлмөрийн биерчин үйл ажиллагааг зогсоох шийдвэрийг гаргаж байна гэсэн гаргахыг одоо хүсэж байна гэсэн ийм хүсэлт юм ингээд тавьсан байдаг. Тэгээд манай хөдөлмөрийн биерчин үйл ажиллагаа компани бол дотоодроо компани үйл ажиллагаа цаана хөдөлмөрийн биерчин үйл ажиллагаа явуулдаг байсан. Хөдөлмөрийн биерчин үйл ажиллагааг зогсоосон юм байна. Харин мэрэгжлийн хяналтын ерөнхий газрын дарга цагаан хүү энэ талаар арай өөр тайлбар хэлж байгаа юм а. Химийн хорт бодис хэрэглэснээс болж нас барсан гэсэн дүгнэлт. Энэ дээр үйлдвэрлэлийн осол гэж байхгүй, зөвхөн Монгол улсад мөрдөгдөж байгаа стандарт, журам, заавар, хууль тогтоомжууд зөрчсөний улмаас энэ ажилтнууд хордчээ. Тухайлбал үнснийхээ агуулгад хамт химийн одоо бодис хадгалсан байна гэдгийг энэ миний хэлснээр 12 сарын 21-нд. Тэгтэл дараа нь эрүүгийн хэрэг гүйсгэхэд дөрвөн талигач болсон хүнийг хөдөлмөрийн одоо ослоор нас барж уугүй юу гэдгийг л зөвхөн тгсэн. Тэрнээс чинь зөв боломжийн тухай энэ шинжээчийн дүгнэлтэд нэг үсэг хөвч байхгүй. Үйл ажиллагаанд нь шинжилгээ дүгнэлт хийсэн мэрэгчлийн шинжээч харин өөр тайлбарыг хэлж байна. Үйлдвэрийн осол гэдэг тодорхойлт маань өөрөө үйлдвэрлэлийн болон түүнтэй адил хүчин зүйлийн нөлөөлөлт төртийн үйлдвэрийн осол гэдэг. Тэгэхээр энэ чинь яг үйлдвэрлэл айлын түүнтэй адил хүчин зүйлийн нөлөөлөлт биш байгаа. Хоёрдугаарт одоо юунд үйлдвэрийн нийгмийн даатгалын сангаас олох тэтгэлэг түүнчийн тухай хуулиар бол нөгөө нэг тэтгэмж олгогдгоо нөхцөл нь бас мөн болчиход байгаа. А үйлдвэрээс судлан бүрдэх төрмөрөө бол улсын байцаагч ослын актыг баталгаажуулахгүй тусдаа тэмдэглэгээ хийдэг. Ийм учраас үйлдвэр осол биш болоод байгаа байхгүй юу? Энэхүү үеийг үйлдвэрлэлийн осол гэж үзэж байгаа нь учир нь агуулгад байсан метилийн спиртийг хулгайлан авч хэрэглэсэн нь тогтоогджээ. Гэхдээ энэ асуудал зөв боломж компани ямар нэгэн байдлаар хариуцлага хүлээх ёстой гэж мэрэгжлийн байгууллагууд үзэж байна. Тэр Vitrochina дайчин тамсаг компанид зөв боломж гэрээгээ хийсэн. Би одоо энэ төчнөө Монгол ажилчид танай үйл ажиллагаанд нь хяналт тавина гэд. Тэгэнгүүт нь тэр хятад тогоочийн одоо гал тогооны хэрэгсэл дээр нь туслан гүйцэтгчээр зөв боломжоос хүмүүс хуваарлагдаад ажилтсан байна шүү дээ. Ямартай ч агуулгаас хулгайлан хэрэгж метилийн спиртэд хорцсноос болж зөв боломж компанид гэрээгээ цуцлахад хүрээд байгаа ажээ. Ажилтгыг бол хууль хяналтын байгууллага, эрх хүүхэн байгууллага өөрөөр хэлбэл шүүхэн шийдвэрээр л хүчингүй болно л дээ. Компаний үйл ажиллагаа бол зүгээр хөдөлмөрийн биржийн үйл ажиллагаа бол хөдөлмөр халамж үйлчлэгээний төвөөсөө эрхэн олгодог. Тэр эрхээ цуцсан гэсэн. Гэхдээ хөдөлмөр халамж үйлчлэгээний эрхийг хөдөлмөр халамж үйлчлэгээний газраас хөдөлмөрийн биржийн эрхийг цуцсан гэсэн манай компани өөрөө зөв боломж компаний үйл ажиллагаа хэвэн явагдах ёстой. Хүний алтан ам гэдэг бол хамааралтай хамааралгүй байсан ч гэсэн зөв боломжтой гэрээ хийсэн Монгол хүний алтан ам энд чахад зөв боломж хариуцлага.